Хүний хорвоод зоригтой төрж дууны хорвоод дууд цайхан дэр гэдэг юм. Уран бүтээлчүүд хамгийн нандин зүйлийн нэг нь одоо энэ юм л да. Энэ хоёр дууч маань хоёлаа мэрэгжлийн дуучин, хоёлаа мэрэгжлийн урлагийн байгууллагад ажиллаж байгаа. Энэ мэрэгжлийг бол бас нэлээд сайн эзэмшсэн юм мэрэгжлүүд гэж ингэж ойлгодог. Завгүй хүний тухай ярихлаар их цаг хугацаа орно л да. Манай эх орны 408 цаг тэдний хийсэн бүтээсэн юмнууд нь өргөн дэлгэр сонцгож хүн ардын таашаал хүлээж байдаг. Шин цомгоо бэлгэллээ л дээ. Их сайхан хийгдчихэ. Уран бүтээчүүд ч одоо бас уран бүтээчнүүдээ сэтгэлгээгээр энэ юугаар харсан байна л дээ. Манай ганчиг маань сайхан харагдаж байна. Манай батлаг маань сайхан харагдаж байна. Тэр сайхан харагдахын зэрэгцээгээр сайхан дуудуулж төмнөө баясгаж явуу гэдэг чинь л одоо их л хов заяа да. Төрийн хошоо шаналт ардын жүжигчин мөрдөржийн нэрмжтэй хэлийн зэргийн дуучин чуулгын гоцлууч Монгол Улсын гаяа жүжигчин Ганчимэг Гавиат битүүр удаас хамтарч урамтайл төрөөд 10 гаруй жил болсон байна. Улсын филармоны гоцлуулагчин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Баттулаг битүүрийн анхны уран бүтээл бол Тэнгэрлэг гэр бүл хэмээхийн сайхан дуугаар эхэлсэн. Би бол их бэлгшээдэг. Дуу гэдэг бүгд дээрээ сайхан, дуу гэдэг бол сая бие түүхийг илэрхийлж байдаг. Яг тодорхой хэлбэл 2004 он анх төрийн шагналын дуулын гавцэтгэлтэн хүч үнцэх олж шаргуу өгчм мөн одоо нэрт яруу найрагч зохиолч Батын Лавсрангойн шүлэг Тэнгэрлэг гэр бүл гэж дууг гэр бүлийн радио Монголын гэр бүлүүдэд сонсогчдод зориулж тухайг бүтээж исэн. Ачаа бэгчээ та ингээд хамтран дуулаач ээ гэд надад хүсэл тавьсан. Гэтэ би эхлээд имэж исэн. Яагаад гэвэл ингээд Монголын гэр бүлд зориулсан энэ дууг дуулахад уран бүтээлчээс асар их хариуцлага шаарддаг. Утган жаргалтай одоо хамтран дуулаад хоёудаа бас клиптэй их дурсамжтай юм эргээд харахад сайхан юм дурсамжтай юм урамтай байдаг. Батлагч өөр гол хүний характер нь тийм их сериосны хүн шттэ. Маш их төлөв. Тэгээд альва юу гэдэг хэлсэн бол хэлсэн ярьсан бол зав нөгөө тэгээд биелүүлж ардна гарчаа санаанд буутдаг. Ивийг маш их тийм цэвэрхэн цэвэрхэн сэтгэж яйдэг. Одоо яг энэ тайсны байл гэдэг ч юм уу тийм их ирэмэран тийм биш. Одоо юм бол өөрхөн темперамент дэрсэн бүх юм дээр л харагддаг. Тэгээд альва уран бүтээл хийхдээ
их сайн ярилцдаг. Тэр нь одоо босдруулах сайн хэд гэсэн үг тий. Тэр уран бүтээлч бид нар одоо нийгмээс л одоо сэдвээ олж авдаг. Ингээд хамтраад уран бүтээл төрөхөд бол бас ханаагч маань их төвшөлтэй сайхан уран бүтээлч өөрөө мэдээж одоо төр төмөндө хүндлэгдсэн сайхан гавья цолтой уран бүтээлч байна. Хэлийн цэргийн дуучинч болгын одоо урдаа барьдаг уу юуийн олон сайхан солист дуучтын нэг одоо эд дуулч юм сайхан уран бүтээлч. Дуулна гэж тэр дуунд өгүүлэгдэж байгаа тэр бүх үйл явдлыг аялгуугаар дамжуулж хүний сэтгэлд хүрхийг дуулах нь юм байна. Тэрнээс их дуулна гэдэг нь өөрөө чанга хашгирт дуулснараа сайхан дуулдгийг дуулж байгаа юм биш ч хүн шивгэнж дуулснараа сайхан дуулж байгаа юм биш. Хамгийн гол сэтгэлийн дуулал чинь хүнд хүрч байвал тэр би дуулж байна л гэж өөрөө л ойлгохоос өөр арга байхгүй. Ариан далайн нарын гансан тансаг баян их нутгыг минь хүн ардын гуудам жарсан бүсгийн үлгийд элхи эч минь нүүн эцэс саяда газна бахтам махта мөрөн дуудая түмний заяа горгон тэлсэ хүшиг баян эх газар ми үйлс заяа тэлсэн тэлсэ урч дарив азар За жил бүрийн намар монголчуудын хувьд бол хүнс тижээлээ бэлтгэх гээд их асар том кампанит ажил явагддаг. Тэгээд энэ газар тариаланчдынхаа алдрыг багтан дуулахын тулд тэдний хөдөлмөрийг одоо хүмүүст алдаршуулахын тулд бид нар тариан төрөг гэж сайхан дууг одоо бүтээсэн. Шинж би мөнхийн ундраг та шин шуусын ятхан хадгсаа сай бүхэн ухтан гэлэрсэн саруудын уутаг эч минь Юу нэг манай хоёр дуучин бол тэр нь энэ юм байхгүй. Альж бүтээл дээрээ сэтгэл зүрхнээс ажилтдаг дууга утгач ууж дуулдаг та хүн сайхан тэр шин зэргийн намрын дурсамж гэдэг дуулсан бас телевизээр харсан байх ч удаш. Үнэхээр одоо хүний сэтгэлийг хөдөлгөж сэтгэлийн уцыг хөндөж чадаг ийм сайхан залуу уран бүтээлч манд хамтарч уран бүтээлээ хийшээд. Миний ээжээ бол 5 хүүхэд төрүүлсэн тий. Гэхдээ яг нөгөө 3 нь ингээд ойролцоо төрсөн учраас 3-ыгаа ингээд нэг сайхан ингээд яг унтуулхаас өмнө ингээд үлгэрийн ном байрал уншин л та. Тэгэл гэхдээ миний ээж бол тэр үлгэрийн баатруудын төл өөр амилдаг гэсэн. Эртээ үрдийн цогт элтээ дэлтээ хоёр эрдэн дондог гэдэг дүүтэй байжээ гэл айгүй хөөрхөн уншин. Тэгэл ээжийнхаа ингээд үлгэр уншиж байгаа тэгэл гуруула ингээл бүвэлэгтэд унтдаг аахгүй юу. Тэгээ тэр үеийн нөгөө нэг урлагийн 10 хоног нөгөө декатууд гэдэг ингээд явдаг байсан шүү дээ. Тэгээ тэнд ээж мээ нөгөө бэлдэхтэй талинда хараад болно л та. Дан нугара халхаа тайдаху гэл ингээд болตก. Тэгэл би нөгөө юм ума цэвэрлж яхад ингээд ээж рүү харахаар ээж мэнд болждаг аахгүй. Тэгэл
ээж мэнэ ингээд намайг ингээд арааг ингээд ахад ээж мэнэ ингээд өргөжлүүлээд болдог. За тэгэл ээж бэлдээл гараар явгууд за өргөжлүүлээд би суу. Тэгэл яг ээжиг ингээд дуурайгаал явла. Кэлэлцэж яваа үйлсэчи амдаралын түшиг болсон. Ер нь бол миний энэ урлагийн замд хөтлөх одоо энэ сайхан бүтээл амьлуулах цаашдаа урлагийн олон сайхан бүтээлүүдийг хийх энэ анхны суурийг бол миний ээжи тавьсан. Тэгээ миний аав ч гэсэн төвөр хүүхдийн хүмүүжил боловсролд маш их анхаарал тавьдаг байсан. Монгол улсын төрийн хошуушмал ардын жүжигчин Лусан Жимбийн мөр дөржийн нийлэмжит энэ чуулгатай уран бүтээлээ холбоод ганц нэг маань олон сайхан бүтээлээ тойруулсан байдаг. Сопрано хоолой бол өөрөө юм уянгалаг юм хоолой. Тэр дундаа ганаа хайвтын тэмэр бол их гоё юм. Мөн наалдцтай их сайхан юм их шүлэнтэй тэмэртэй. Дээрэс нь дууг яг ингэ чин сэтгэлээсээ дуулж үзэгчдэд ч гэсэндээ хүрэхтэй чин сэтгэлээсээ бүх зүрсэлтэй зориулж хүрэгдэг ийм одоо гайхамшигтай сайхан уран бүтээлч. Тэгэд ер нь нэг сонирхолтой ямар ч бухимдлын үед хүн сэтгэл тавгүй байсан үед ч гэсэн ган чимгийн дуулахыг харах юм бол сэтгэл сэлмж тайвширмаар их сайхан инээдэг хүн нэг тийм тайвширл өгдөг. Өөрөө уг хүн нь бол хүнтэй их нийцтэй энгийн бас аялаа хошин тэр зануудыг уран бүтээл дээр нь байдаг. Гэхдээ уран бүтээл дээр байна гэдэг чинь дуу болгон дээр тийм юм гэсэн үг шүү дээ. Ямар дуу яаж дуулах вэ гэсэн шалтгаална. Үгүй миний хайр гэдэг энэ дуу бол 2015 онд бүтсэн. За нэг өдөр хөгжмийн зохиолч Мөнх Жаргал байна. Монголын одоо эмэгтэй цөөхөн хөгжмийн зохиолчдын нэг. Сайхан ханийн дуу зохиолчлоо. Таал энийг дуулж чадна гэдэг байхгүй. Яг ингээд энэ дуу ингээд дуулж ясс миний хань ингээд урдаас хараад нэх хөөрхөн баясцсан. Их сайхан дуу байна гэдгийгсэн л дээ. Ханий ханаа мод хайт хордоо
Аливаа хүн төрлөختн гэдэг бол хүн төрлөختний нүүр царай гэдэг бол тухайн улс орны соёл ямар байна уу гэж тийм ээ эдийн засаг ямар байна уу гэж ингэж хардаг гэж ингэж би ойлгож байгаа. Тэр тусмаа одоо энэ соёл гэдэг нь бол мэдээж хэрэг энэ өөрөө хөгждөг юм өхдөг тэр тусмаа дуулачийн урлаг гэдэг нь бол оюуны хүний одоо хүн төрлөختний оюуны хэрэгцээ шаардлагыг хангаж байгаа гэдэг нь нарийн зүйл л дээ. Сөхөтийн бат тулга энэ залуу ер нь аль багасаа л өөрөө бүх ажилд амжихыг хичээдэг. Тэнд ихэм энэ хөдлөгч хийж явдаг. Дуурин чатар дуучин байдаг. Тэр үедээ соёл урлагийн их сурч сурч байсан. Ингээд өөрөө бол бүх тал дээр ажилдаа маш хичээнгүй хандаж тал талд ажлыг амжуулахыг хичээж явдаг. Тим сайхан уран бүтээлч. Тэр чанараараа уран бүтээл дээр маш нэхурн юм бай хандаж ажилдаг. Бүтээлээ хийхдээ дуу болгонтой харьцаж ер нь дутуу дулмиг гаргадаггүй. Дуудны уран бүтээлчтэй нуулцсан, уран бүтээлчдээс зөвшөөрлийн аван юун тухай яаж дуусан, яаж дуулах, ямар цаг үе байсан гэдгийг маш их судалгаа хийж дуулдаг ийм уран бүтээлчтэй гом. Сайхан цагаан үсийг хайрлаарай. Салхины айсаар сарнчгана. Орчлон кайрлаарэ гэж уран бүтээл миний дуулснаар нэрүүлтэй айлгуу цомогт орсон байгаа. За энэ дууг бол манай ард түмэн сайн мэдэх дуу. Монгол Улсын соёлын төвийн ажилтан Нарманд хах манай Баян-Монгол чуулгын Ахмад Хөгжимчин аргил гитарч юм уран бүтээлч тэгэд мараа ахтайгаа битэр бас нэлээд хэдэн жилийн өмнөөс хамтарсан уран бүтээл төрөв гэж ярьж хагаад надад одоогоос 4 бараг 5 жилийн өмнө энэ дуу хөгжөөсөн. Дуулахын хувьд ч гэсэн их цэвэрхэн тэгэд хамгийн гол нь дуу бол сайн уурладаг. Яг дотоод сэтгэл рүү өнгөлгөж тэндээс гаргаж ич хүний дотоод сэтгэл рүү хийдэг. Амьдралыг зүрхэн дэнг тэмрэн хайрлаараа. Тэгэл одоо баг яг маань боцох гавит маань дуулцсан өөрийн гэсэн энэ дуулттай онцлогтой ингэ дуулцсан учраас би бол бас нэг арай өөрөөр дуулах хэрэгтэй. Тэр утгаараа манай морь уран чуулгын одоо хөгжимчин зөхөр хөгжимчин мөн одоо хөгжмийн харилцаг найруулагч Жавцаата одоо санал тавиад мөн одоо хамтарч уран бүтээл төрөвдөг ийм уран бүтээлчдүү манад байдаг. Тэгээд дөрвөл хөгжим зориулж, тэгтээ дөрвөл дөрвөлдөө ийм сонгодог дөрвөл хөгжим зориулж энэ дуугаа бичиа. Тэгээд ийм бодрал ухаарал тал руугаа илүү одоо амьдралын ертөнцөг үзэх үзэл тал руу илүү хүмүүс анхаарч бодож тунгаахаар иймэрхүү хэлбэрээр одоо хөгжмөгийг нь хийж, ер нь дуулах гэсэн тийм байвал яасан бэ гэж анханасаа бодож ингэж хийсэн. Тэгээд тэр маань бас онсон байх гэж боддог. Сундра
чи харлаарай. Нартын чам улаачхан айх өрхи. Хоник тай сэтгэлэг аргадж харлаарай. Стануудыг арчиж харлаа. Чи бидний орчлон ганц юм шүү. Амьдралыг зүрхэндээ тэмэрэн хайрлаарай. Гэгэн дорнын сарыг хайрлаарай. Гэрэлт туяага хүнчханаг орхи. Цалуухан амарган уучилж хайрлаарай. Цамлингийн урсгал элэжхэн айх өрхи. Бойник тай сэтгэлэг аргадж харлаарай. Бүлмэс тануудыг арчиж харлаарай. Чи бидний орчлон ганц юм шүү. Амьдралыг зүрхэндээ тэмэрэн хайрлаарай. Дуучин гэдэг хүн чинь бас нэг тийм бас нэг өөр харагддгийм шүү. Бас харагддгийм. Батлаг маань дуулж байгаа дуундаа өөр орж дуулдیں۔ Алдар цутаа хөгжмийн зохиолчдын бүтээлүүдээс гадна бас ер нь л өнөөгийн хөгжмийн зохиолчдын шинээр гарч байгаа уран бүтээлчдийн гэсэн дуунуудыг сонгож дуулдаг. Тэгэхдээ зүгээр нэг жижигхэн диапазонтой нэг ойр зүрийн шалдар болдор дуунуудыг ер нь сонгож дуулахгүй дээ. Болжил өгөл дуулаачаас тэр хоолойны сараа, уур чадвар, тэр сэтгэлгээ, дотоод ертөнцийг нээсэн тийм том том дуунуудыг бол онцолж дуулдаг нь энэ хоёр уран бүтээлч юм онцлог гэж боддог. Ер нь бол өөрийнх нь сонгод дуулдаг дуунууд нь жоохон тийм академик зүйл, дуучнаас нэлийн дуулах гэдэг ойлголтын дээр өндөр
шалгуур тавьчих тийм их дуунуудыг сонгоод авах шиг байна. Ямар ч байсан одоо ханаагчтайгаа хамтраад уран бүтээл төрүүлж явахдаа энэ дуулагдж байгаа сэдвүүд их үрсэн илэрвэл их орон хайны жил үр хүүхэд одоо багшийн тухай дуу гэдэг юм уу энэ олон өргөн сэдвэр дуулахад бол мэдээж хов уран бүтээлч өөрийнх нь одоо бие авч байгаа байдал гэдэг юм уу бас гэр бүлийнх нь байдал энэ бүхэн бас их нөлөөлдөг сайхан тогтсон гэр бүлтэй сайхан хайны жилтэй тэгээ бид нар бас одоо манай гэр бүлийн хүн тэгээ одоо манай ганаагч маань одоо гэр бүлийн хүн бид нэг гэр бүлээрээ сайхан найзууд 1980-аад оны дунд үеэр Монголын Аражигийн бичлэгийн хэсгүүд одоо бидний сайн мэдхээр бол Төв Шуудангийн баруун жигүүрийн дөрөв давхарт байхад нэг жоохон охин ирж Монголын Аражиг Улаанбаатарт шалгуулж исэн юм. Эвлэхэн дуучдаг хөрөнгөний болцоорхон. Энэ бол одоогийн хилийн цэргийн дуучин чуулгын ослол дуучин Монгол Улсын гаяч чим гэмсэргийн ганц юм юм. Улаанбаатар чуулгах тахтай би олон одоо уралдаан тэмцээнд одоо хамт олноор ингээд орж исэн. Ер нь одоо тэгээ урлагийн ертөнцийг яг Улаанбаатарт байхдаа би та мэдэрсэн гэх юм. Дуулаачийн хамт бол одоо мэдээж одоо сайн одоо манай Монголын шилдэг одоо сопранотын нэг гэж миний хувьд ойлгож явдаг. Одоо Монголын сайхан үе үеийн багш нартай бүхий сайн сайхныг хүсэж байна. Та бүхэн мэн бидний амьдралын одоо гол чиглүүлэгч хүчин зүйл. Энэ нийгмийн амьдралын үндсэн суурийг тавьгч хүмүүс шүү. Тийм учраас та бүхэн мэн урт насалж удаан жаргаараа тэгээд олон сайхан шавнар цаашдаа төрүүлээрэ гэж ёрой. Зарим уран бүтээлчдийн дуу хийх амархан гэж боддог л да. Дуу хийхэд амархан юм шиг боловч дуу бас их адрамантай тийм бүтээл шүү дээ. Тийм бас хоцог дуунд хандах хандлага манай уран бүтээлчдийн хандлага жигэл сайхан байгаас гэж боддог юм. А тэр дундаа өнөөдрийн ярьж байгаа хоёр уран бүтээлч бол энэ тал дээр бол үнэхээр сайхан. Яруу найрагч хөгжим зохиолч хоёрын бүтээлийн арт хүн хөрөгдөг гол хүн нь бол одоо дууч. Дуулалтын хувьд, сэдвийн хувьд, илэрхийллийн хувьд бол бас нэлээд онцлог дүүэт байж
чадж байгаа болов уу гэж бодож байна. Тэр ч удаараа одоо үзэгт сонсогчдод ч гэсэндээ нэг сэдвтэй дуунууд биш, арай өөрөө сэдвийн дуунуудыг сонсоход бас сонирхолтой болов уу гэж боддгоо. Баритон хоол бол ихэвчлэн бас баруун тийшээ, баруун одоо манай баруун хөдлийн ангиудаас төрөөд байх шиг байна. Тэгээ энэ бол яа харах байхгүй л одоо байгаль нутаг уул устгай холбоотой байдаг болоо. Өөрийн хүсэл биелж байгаа нэгэд өрчм үрэг хүний дайтай явхаад дуртмал цагаат нэгэд өгцдөг байхгүй. Энэ бол уул усыг гэтлгээд ээж байгаа сүудрээс холтуулж байгаа наранд ээж байгаа тийм л харийн тухай. Ерөөлтэй айлгуу цомогт хамтарсан цомогт багтсан одоо би даасан миний хувьд бол би даасан 5 уран бүтээл оруулсан байгаа. За энэ 5 уран бүтээлээс Морин уран чуулгын удирдаач хөгжмийн зохиолч Монгол Улсын соёлын төвийн ажилтан одоо төвсөн сайхны хөгжим за мөн Монголын зохиолчдын эвлэлийн шагналт Монгол Улсын соёлын төвийн ажилтан яруу наргач Гомжуугийн шүлэг энерлийн далаа ээж гэж дуг та бүхэндээ бас өргөн барьж байна. Та бүхэн хүлээ авна уу. Дэлхийн хэцэн ямархан яваг мин дэргэд байх шиг цонгор мэдрээд цайлган үрээн ороод ирн нэгэд цагаан айгаад хүдээдэг таньихаа шэдгээд уурсах дундан уйрач явая ээжээ урийн минь үйс утгэж байвал өөрийн минь хүсэл биелж байгаа нэгээ өрчм үрэг хүний дайтай явхаад үнийн цайян тэгшэрдэг таньихаа өртвала царайг дандамдаа мишэдгээд уусах дундан уйрач явая Тэгэлийн наран үвээ аялаад Энэрлийн дадаа хайраар өсөгсөн Ерөөлтэй үрсэн зүрхэндээ жаргаач Ертөнц бүтээсэн хан таниха өртмөгө царайг тандамдаа мишэдгээд уурсах дундан уйрач явая ээжээ өртмөгө царайг тандамдаа мишэдгээд уурсах дундан
шүлэг өөрөө аялуугаар чирж ирдэг. Одоо тэр найрагч хөгжмөн зохиолч сэтгэлгээгээр хийсэн бүтээлийг тэр дуучин тэгж бараг тэр хоёроос нь тийм ээ илүү мэдэрч илүү сэтгэл гаргаж хөрвж байгаа гэдэг нь хамгийн том ачаал үүсч байгаа нь дуучин гэж ойлгох. Ер нь уран бүтээлч хүн гэдэг бол уран бүтээлээс уран бүтээлийн хооронд хөгжиж дэвжиж байдаг. Энэ болцоог олгож байдаг хүмүүс бол хөгжмийн зохиолчд, яруу найрагчд байдаг. Монгол Улсын гавьчийн ган чимэг маань олон жил их сайхан дуулаж, хүн ардан баярлуулж, тэрний хааж өөрөө бас сэтгэлийн цэнгэл идэлж тэрнээсээ явдгийн нэг жишээ нь олон сайхан уран бүтээлээс та бүхэн үзэж танилцсан гэдэгт итгэлтэй байна. Домгийн шувууд нарадаа гүйж хөөрсөн, дорнод хилийн догшин толгоо дэми. Тэгээ манай дуучин ган чимэг бол хэлийн цэргийн дуу шинжуулахад анхан ороод одоо 15-6 жил болж байна. Элчин одоо ийм цэргийн одоо уран бүтээлч ган чимэг маань хойд бол одоо энэ 10 гаруй жил ажиллах хугацаанд бол Монгол улсын одоо дархан хилэлцрэлт ажиллаж амьдарч байгаа элчтдээ урал сүлээр үйлчлэх ажил бол одоо маш их итгэвч харамталтай оролцож ирсэн ийм сайн уран бүтээлч. Энэ бол манай өнөө цагийн сайхан дуучдын нэг. Ямар ч дуу сайхан дуулдаг, ямар шийдэл сайхан, хүнд сайхан инээмсэглэл уран өгдөг, дуугаа утгажуулж дуулдаг. Үнэхээр л одоо тэгшин сайхан дуучин гэж би энэ дуучныг шавьынхаа хувьд ч гэсэн, дуучныг нь хувьд ч гэсэн их хүндэтгэж эрхэмлэж явдаг. Манай улаан бүрчлээс олон сайхан дуучдаг гэсэн юм бол манай ган чимэг дээ. Ер нь цэргийн уран бүтээлч байна гэдэг бол бас их хариуцлага шаарддаг. Яагаад би хилийн зэрэгт дуучнаар орсон бэ гэвэл манай өвөө цэргийн нисгч байсан. Эх орны дайны үед бол бүхэл үйл ажиллагаанд нь оролцож байсан. Тэр утгаараа миний цуснд тийм ирэлхэг, иршүүд зан чанар бий болсон юм шиг байна.
баруун хилийн сүрлэг уулс минь байдагч би Мөрч хилийн агдаг тайг минь Цэрэг биед минь сахин хамгаалсан Цэхэр үнээр удамд хизгаар минь Эцэг дээцэн аймэлий үхээ Эх мөрэний дахан хэд минь Хадуң айн хатын зүрхэндэ Хайдэж өссэн бүрдэг нүхэн болоод 10 гаруй жил одоо ажиллаж байна. Энэ хугацаанд бол одоо Монгол улсынхаа дарганы хилцгарыг бол 4-5 удаа бол үндсэндээ тойрцсон юм уран бүтээлч. Ер нь багасаа их дуулах хавьяастай их тийм сайхан инээдэг тийм хөхд байсан. Хизээний төмөн дэмбэл багч юм уу? Одоо нэг алдартай дуучны дуурайгаа дуучдаг. Тэгтээ тэдэнд хөрөхгүй ч гэсэн тэдгэрийн тэр донж маяг өнгийг бол их олж дуучдаг. Тэгээд дуулах хавьяастай тийм хөхд байсан. Намайг дөрөвдөөр ингэж авт миний аав манай гана ерөөсө энэ дуучин болох юм шинжтэй юм байна. Одоо энэ төв шүдэн биш үү? Тэнд очиж. Пунцуг алын хөвжм хуу шаны шүлэг ээжээ дурсна гэдэг төгөлби. Төгөн дэмэрлэгт дөөрэгээ дуулдаг гэсэн л та. Тэгээ тэрнгэрээ би шалгалт өгсөн. Тэгээд буян ишиг багш мэн намайг айгүй гоё өхөөрдөөд тэгээ намайг үнсээд сайн дуучин болоорой гэд чуулгата авчээсэн. Тэгээ соёл урлагийн их сургуулийг төгссөндөө Монгол улсын гавья төгш Цэрэмпилийн ерөө гэж агуу хүний удирдлагаар төгссөн энэ дуучин маань үнэхээр сайхан мөрлийн дуучин. Хоолны сараа сайтай, айлчин хөдөө тэгшэн дуурдаг. Тэгээд дуугаа их сайхан утгаж уулж дуулдаг. Ийм сайхан дуучин өнөөдөр бидний дунд байж, сайхан уран бүтээлээ тойрож явна да. Бодрол ухаарл тейсэн сонсоод нэг удаа сонсоод ингээд дөргиод дарваад өнгөрөх биш. Тэр дууг сонсцоод эргээд хүн дараа нь амьдралдаа гэдэг юм уу? Ажил үйлстэй, иргэн тойрондоо хандах хандлагатай заавал нэг юм мессеж авч үлдэхээр юм ухаарал тейсэн ийм уран бүтээлүүд үзэгч нь илүү анхаардаг болоосоо гэж би зөв битүүхэндээ дотроо бол боддог. Гэр бүлийн сайхан амьдрыг цогцоогч, үр хүүхдийн ирээдүйн сайн сайхныхаа төлөө тэр ирээдүйн төлөө тэмүүлж байгаа тэр тэмүүлгийг л үнэнхүү манай хоёр дуучин маань ярамсаар гаргаж өгсөн шүү дээ. Тийм ч зараас нийгмийн алгацчлалтын их хайраар шагнуулж байсан би олон удаа сонцсон юм байна. Сайтын үргэлжлэл билээ Ихний хайраар цангаагүй билээ Эцгийг номроор дутаагүй билээ Утмыг минь гэтгий сэвтэгээр өрнө Урмыг минь битгий хугалаар Итгэлийг минь бүү ангаараа өрмө Итгэлийг минь битгий энтлэрэ хүмэ
хүчлэл бинэ. Нарны доор гансраг бинэ. Сарны доор гансардаг бинэ. Өдөрийг минь битгий сэвтэгээр үрмэ. Дара хуна Сүлийн жодо өргөр өрмэн Хүний дайтай ябара хуна Мурагор юрагор өссүн биде Юугар юугар чүгүү тагүй биде Өдөмөйг мэн бэттігі сэфтігэгэ өрмэ Өдөмөйг мэн бэттігі хонадарэ хүмэ Дэг мэн бүү алдаға үрмэн Эдгийг мэн бэдгэй эмтэдээрэ күүмэн Өдмэйг мэн бэдгэй сэфтэгээрэ үрмэн Өдмэйг мэн бэдгэй хуадаға күүмэн Үсэдэн жолоо Батолгод итгэж явдын шүү, итгэж явдын. Итгэлийг даах хүн гэж даахгүй хүн гэж бас байдын. Батолго маань энэ итгэлийг даач чадах хүн, даач чадах дуучин гэж би боддын. Хүнтэй ярьж чаддагтай адилхан хүний дууч чадна гэдэг чинь бас их авьяас шаардлагатай, их хөдлөмөр шаардлагатай. Дууга судална гэж бас байна. Дууга судалж дуулдаг дуучин байхгүй дээ. Ноднгоос хойш. Манай гана гавитын санал хоёул ерөөсөө хамтарсан цомгоо юу яасан байдгаа. Тэгээ нэрээ бодоодсон чинь 10 гаруй жил хамтраад уулцсан уран бүтээл цом хийх ёстой юм аа гэд. Ингээд хамтарсан 8 дуутай тус тусын одоо оцол 5-5 дуу ороод 18 дуутай боيو. Бүрийн хэмжээний одоо юм цомог гарсан гэд ерөөлтэй айлгуу нэртэй цомгоо одоо энэ 100 гар дээр аваад удааг байна. Тэгээ сайхан ерөөлтэй айлгуу гэд дуу төрсөн ээж минь надад аялсан тэр бүүэн дуу бол миний ажил амьдралыг айгүй гоё дардан гэрэлтэй ээжийн минь намайг одоо баг байхад одоо зүрхэндээ одоо баяртай нүдэндээ галтай тийм сайхан аз жаргалыг надад өгсөн Бүтэрийн хамтран гаргасан ерөөлтэй айлгуу цомог бол бас нилээд хэдэн нэр бүхий студ продакшны уран бүтээлчтэй одоо хамтран ажилласан байна. Тэгэхэд бовчлогийн одоо ихийг хөгжмийн продюсер Анжировч Монгол улсын солилын төрийн ажилтан Алтан Ууйг анир студийн
хөгжмийн бас найруулагч Пүүжэ манай Пүрүүдөг маань байгаа. За энэ хоёр дээр бол одоо голчлон уран бүтээлүүд ихэнх нь хийгдсэн. За гэхдээ одоо давхар уран Nature Sound Studio байна. За энэ бол 2004 онд тулгчсэн Тэнгэрлэг гэр бүл дуу. За Color Music New Star Айдан студ, Light студ гэд энэ студ болгоны цаана маш олон уран бүтээлчдийн хүч хөдөлмөр шингэсэн. Тэгээ цомогт одоо хамтран ажилласан хөгжмийн найруулагч, продюсерууд, хөгжмийн найруулагч нар, хөгжмийн зохиолчид, яруу найрагчид хамтран уран бүтээл төрүүлсэн мөрх уран бүтээлчтэй одоо талархал дэвшүүлж байна. Онцгойлон хөгжим судлаач Монгол Улсын урлагийн гавцэтгэлтэн Буян Шиг багш та. За Монголын онцны олон нийтийн радиогийн дэрэгдэх одоо хөгжтөй Улаанбаатар чуулгын одоо бяцхан авиаслаг уран бүтээлчд үнэртэй найрал дуучтаа Монгол Улсын филармоны морин үрийн чуулгын уран бүтээлчд симфон оркестрийн зөвлөгч хөгжимчд за хэлийн цэргийн дуучин чуулгын найрал дуучд мөн хэлийн цэргийн дуучин чуулгын одоо найрал хөгжимчд за мөн одоо бас энэ ерөөлтэй айлгуу цомогт хамтран ажилласан студ 11 одоо студийн захирал гэр зурагчин одоо Ганулцгий гэж Монголын нэртэй гэр зурагч уран бүтээлч найзтай гэд дурдаад байвал маш олон хүмүүст талархал төвшүүлэх ёстой. Юу н уран бүтээлч хүний уран бүтээл бол тээ яг тухайн хүний ха одоо амьдралыг дагдаг тэр хүний ертөнцийг одоо үзье гэх юм бол тэр хүний ертөнцөөр аялаа гэх юм бол уран бүтээлээр нь л аялах хэвээр утгахгүй энэ намар цомгийн баяр мөн хамтарсан тоглолтыг хийхээр төлөвлөн ажилтаа ороод бас нэлээд завгүй ажиллаж байна. Дууг дуулахыг сонсож мэдрийг гэвэл эрүүл тайлгууд тоглолтон дээр ирж сонсох. Тэр л хамгийн үнэн тайл баг. Энэ бол гайхалтай тоглолт болно гэж бодож байна. Энд бол одоо энэ тоглолт бол мэдээж хэрэг мэрэгжлийн одоо хоёр том уран бүтээлчийн одоо чадварыг харуулсан. Хоршин дуулах дуулна гэдэг нь яаж дуулдгийг ашаад баталгааж үйлчнийг харах дууны сайхантай бас учир нь золгож өөрсдийнхөө оюун ухаанаа сэтгэлийн тэнгиж идэж бас хөрөлцөн ихээр та бүхэнтэй бас хүсч бас жүрөөмөр байна дээ. Цаашлаач гэсэн олон сайхан шигдэг бүтээлүүдээ гаргах нь мэдээж хэрэгэн. Тэгээд хоёр дуучиндаа уран бүтээлийн амжилтыг хүсье. Энэ хамтарсан цомгоо өрөөлийг бэлэгдэж аялгуу бүхнийг урлаж энэ цомгоо өрөөлтэй аялгуу гэж нэрлсэн юм аа. Thank you.
буйраа дараадаа эхээ